сайн байцгаана уу? Энд байна. Тэгэхээр би та бүхэнд төрүүчийн подкаст дээр нэг одоо дуу хоолой ямар нэгэн дуу хоолой сонсохдоо ялгах тухай ярьсан байгаа. Тэгэхээр ялгахтаа юу анхаарах тухай бас хэлж өгье гэж бодчихлоо юм л да. Тэгэхээр Ром 8:16 дээр харъя. Бидний бүхний хүүхдүүд гэдгийг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. Тэгээ бидний сүнстэй хамт энд байгаа сүнс гэдэг нэрийн сэглэж байгаа бухны сүнс бухны хүүхдүүд гэдэг гэрчилдэг гэж байна. Бухны хүүхдүүд гэдэг гэрчилдэг. Тэгэхээр бид нар бухны хүүхдүүд байгаа. Тэгэхээр бурхан биднийг хүүхчгээ хайрладаг бол боолшиг үздэггүй. Яагаад гэдгийг харах юм бол би таныг боолууд хэмээн дахиж дуудахгүй гэж Йохан 15:15 дээр хэлсэн. Учир нь эзнийхээ юу хийж байгааг боол мэддэггүй юм. Харин би таныг анд нөхөд хэмээн дуудав. Учир нь би эцгээсээ сонссон бүхнээ танарт мэдүүлсэн билээ гэж Йохан 15:15 дээр хэлсэн байна. Тэгэхээр ингээд харах юм бол бид нэр хүү байх нь анд нөхөд байх нь. Тэгэхээр одоо хүүтэйгээ харьцаж байгаа анд нөхөртэйгөө харьцаж байгаа бохот жишээл Галаат 4:6 дээр та нар бол хүүгүүд нь мөн тул Бурхан өөрийн хүүгийн сүнсийг бидний зүрхэнд дэлгэсэн байна. Тэр сүнс аав эцэг гэж дууддаг, абаа гэж дууддаг. Тиймээс чи цаашд буул биш харин хүү мөн. Хэрэг хүү байхаваас Бурханаар дамжуулан өв залгамжлагч нь мөн байна гэж хэлж байна. Тэгэхээр Бурханы сүнс бидний сүнстэй нийлээд биднийг үнэхээр хүү гэдэг баталдаг байна. Тэр бид нар хүү юм бол Бурхан бид эцэг бидний ааваа гэж сүнс өөрөө тэрийг ааваа гэж дууддаг гэж хэлж байна. Тэр аав нь хүүтэйг яаж харцдаг тэр харилцааг дандын харилцааг чи тэг ингэж захран зандардаггүй боошиг хандах ёстой юу? Эсвэл чинь яг аав нь хүүтэйг харцж байгаа ялангуяа анд нөхртэйгээ та яг юу гэж харцдаг вэ? Ямар харилцаатай байдаг вэ? Ялангуяа нарийн нандин сайн анд нөхдтэйгээ ямар хайртай дотныхан анд нөхдтөө чамаг зовсон цаг тусалдаг тэр анд нөхдтэйгээ хизээж бэлэн байдаг, хизээж итгэж найдаж болох чиний арыг даадаг тэр анд найд нөхдтэй анд найз нөхдтэйгээ та яаж харцдаг вэ? Тэр яг тэрхүү харьцаа бурхнаас гардаг ба. Тэр боошиг зандарсан чи тийшээ яв. Инг чи залбирсангүй өнөөдөр чи Библийг дутуу уншсан учраас шийтгүүлнэ гэдэг ч юм уу. Тийм гимш чи гэсэн тийм үг яриаг сонсох юм бол боглын харилцаа агаз. Тийм болвол тэр тохиолдолд үнэхээр тэр боолын тэр орпон өнчөрсөн тэр сүнсүүдийг хөөн залруулах хэрэгтэй. Та эзэн бурхнаа сайн таньж мэдхгүй аавыгаа мэдхгүй наа гэсэн үг. Тэр боол биш та нар хүүхэд болсон гэж хэлсэн үг. Тэр хүүхэд болсон тэр дотны харилцаан дэр гимшсэн ч гэсэн эзэн намайг хайрлана. Одоо буруу юм хийсэн гэсэн бурхан намайг үргэлж хайрладаг, хүндэлдэг гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Тэр хайрлах үнэхээр бурхны хайрыг мэдэрсэн, мэддэг бурханаас мэддэг хүн бол аль болох гим нүгэл хийхгүй байх юм үнэхээр хичээ. Тийм учраас тэр дуу хоолой сонсох гэж тэмүүлж байгаа хүмүүс эхлээд бурхны дуу хоолой ямар ч байсан яг эцгийн дуу хоолой болох болно. Аанд нөхтийн арыч нь хамгаалтыг даадаг, хизээж итгэж найдаж болох. Яаж тохиолд аавын тэр хайрын тэр хайрсан дуу хоолой байх болно гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Чамаг зандарч зассан тэр дуу хоолойнууд эсвэл буруутгсан доош нь хийсэн дуу хоолой бол бурхнаас биш гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Үнэхээр засаж залруулах шаардлагатай бол бурхан дэж хийдэг библийн үгээрээ. Гэтэ хайрлаад минийх яаж байгаа юм бэ? Миний хүүхэд ингэж болохгүй дахиж бити тэгэрэй гэж хэлдэг. Та хүүхдтэйгээ өршгөлөөл буул зайлаа чи энэ төр гэд хашгичаад өгд юм уу? Хэрв тэгдэг бол та харин тэгж хашгичдаг бол гимшээд бас цэвэрлэрээ хүүхдээ бити айлгадчих жоороо гэж байдаг байгаа. Библиэд тэгж байдаг. Хүүхдээ зөв хөндлөхтэй бид нар. Бурхан сайн эцэг гэдгийг юусан мартчихдаггүй. Сайн эцэгчүүд сайн аав эцэг ааваа гэж дууддаг бид нар. Тэр бурхан тэр минийхөө, миний охин, миний хайртай шүү, миний хүү сайн байгаа шүү. Уралдаанд гүйж байгаа хүүхдчийн хэр уралдаж байсан бол тэмцээн уралдаанд оролцдог бол аав ээж нь яаж хөөрцгөлөн хөөрдөг вүлээ? Бүтэж унахаар нь яадаг вүлээ? Яаж гүйдэг вүлээ? Яг л тийм. Аа үргэлж тэгж харддаг. Үнэхээр өнөөдөр та бүхэнд тэр өнчрлийн
буюу тэр орпон спиритийг хүн цайлуулж байна. Эснийг хин гэдгээ таньж мэдгээ садаа болж байгаа, дуу хоолойгоо сонсоход садаа болж байгаа, ойлгоход садаа болж байгаа. Би өөрийгөө чамладаг, голдог тэр сүнсийг хүн цайлуулж байна. Эцэг үнээр бидний үрчлэн авсан. Урны цар худалдаж авсан. Бидний сүнс биднийг миний хөө, миний өхөн гэж хэлдэг. Бид өөртөө ааваа гэж дуудах бүрэн эрхтэй болсон. Тан үнэхээр баярлаа. Подкастын минь цааш нь түгээгээрэй. Тэгээд бас манай хүүхд бас тэтгэлэг ер нь сургалт сурж байгаа. Тэгээд Дашнам гэдэг Дашнам GoFundMe гэсэн фондон дээр бас хүүхд минь танаар бас дэмжиж болно шүү. Тэгээд бас подкаст минь цааш нь хугаараа. Тэгээд подкастыг бас дэмжиж болно шүү. Тэгээд дэмжлэг нь бас олон хүнд хүрэхэд хэрэгтэй. Тэгээд та бүхэнд бас баярлалаа. Баяртай.